Сэхэнд орсон. Аа. Тэгээ манай охин сэхэд ороод сэхэнд битэр чинь 7 хонсон. Тэгээ тэг хоорондоо 3 галд Эмрайд ор гэд. Тэгээ 3 галд манай их ч аваачаад Эмрайд оруулсан чинь нөгөө нэг Кистан эрхүү хурууны чинээ жижигхэн байж таарад. Тэгээ сэхэнд нөгөө нэг шимэгдүүлэх эмчилгээ хийлгэж 7 хонсон битэр. Тэгвэл тэгээд бөөгийн хүчээр улаачийн хүчээр босчихсон хөхт ш тэ. Тэгээд тэр нөгөө нэг айгуу том доктор нөгөө 27 хоног дээр оцсон нөгөө эмч гээд ааш тэ. Бид нөгөө зөвлөх зэрэглэлийн айгуу том эмч байсан баггүй юу? Бас яриулж мариулаад хөөрхий тэр дээр очиж байгаа юм заяа чаа бас тэр хүн үздэггүй эмчээсээ хөгшөө өвөө. Тэгээд гэсэн чи би тэгэл уйл цаа бүр ингээл ста нарын нөгөө тгөөс сонстоос очлоо хөтлөө уйлдаг гэсэн яг үнд бол. Тэгээд тэр эмч тэгсэн эхийн сэтгэл зүй урагт маш их нөлөөлдөг миний охин. Чи маш их тайван байж чадах юм бол эхийн сэтгэл зүй урагт нөлөөлнө шүү миний охин. Хүчтэй байх хэрэгтэй гэж аягүй хэлсэн бохоггүй тэр. Тэгэл би өдөөс итгэсэн бохоггүй. За би хүчтэй байх юм бол миний хүүхд хүчтэй байх юм байна гэд. Тэгээ тэрийг өстөө яг үнэхээр ойлгосон амьдралаараа. Хөрхий дөө. Тэгээд ээж хүн гэдэг ямар агуу юм бэ? Тэ өөрөөсөө үр тасцаж гаргана гэдэг ингээд тэр сэтгэл зүй болон тэр нохоо мах хоёр үнэхээр миний охиныг аварсан гэж би боддог шүү дээ. Тэгсэн л юм л та тий яалтчихгүй. Тийм. Тасвэний тий. Тэгээ бас тэр ихтгэл үнэмшил байхгүй бол хэд нохоо мах уугаад бас ямар одоо ингээд процесслаад бодохоор би хэрэгжилж байгаа шүү дээ. Би хэрэгжилж байгаа. Гэтэл тэр урагт нөлөөлнө гэдэг юм бол үнэхээр ихтгэл үнэмшлэхгүй бол тэгэл уухгүй л ахгүй тэрийг тий. Тийм нохооны мах штэ гол нь тий. Одоо ямар одоо цаа бугын махаа гэвэл за одоо цаа бугын мах нэрээ одоо булааг байж магадгүй. Нохооны мах гэхээр нэг л буухгүй штэ. Тэгээ жоохон хайж байгаа тэгээ буугаад үг штэ айгуул. Тийм яг тийм байхгүй юу. Гэхдээ бас гэсэн ятгах шууганы мах болон нохоо шууганы мах гэж биш нохооны мах гэж хэлжсэн шүү нэрээ. Сони тий нохооны махаар босч ирсэн хүүхдтэй хань штэ. Одоо тэгээд энэ хинээ ер нь энэ дээр ингэж нөгөө нэг айгуу том ихтгэл үнэмшил орсон байна шүү дээ. Энэ тэгвэл улаач болохын тулд нэлээд нөлөөлсөн байна те. Ер нь баг суурийг тавьж өгсөн юм байна те. Тий, гэтээ би бас ингэж боддیں۔ Яг тэр болов гэж уг нь ботсон байхгүй юу? Одоо ингэж нөгөө өөрийнхөө амьдралыг эргээд бодохоор одоо манай охин байсан уу гэж ботсон чинь урагшлуулаад бас бодох шаардлага гарч ирээдсэн байхгүй юу? Тэгээ түрүү ярьсан шүү дээ. Чи болохоор багасаа ингээ Есүс Христ мэд шүтээд гээд. Тэгээ би багасаа улаан буддист гэсэн байлээ л те. За. Одоо ингээд нөгөө яа гэжтэй юм ботсон гэдсэн чи очрон бурхны талаар нэг яригадад юм сонсохгүй юу? Тэгсэн чинь нөгөө очрон бурхныг зүрхэн тарина гэдгсэн чи ухаан орох цагаасаа очрон бурхны зүрхэн тарина уншдаг хүүхдээсэн бэлээ. Ямар сони. За. Манай ээж айгуу тийм нөгөө нэг тарин зааж өгдөг. Яг манай ичнэрт би дээр 3 эгчтэй, уг нь бол 4 эгчтэй байсан. Тэгээ одоо бол үндсэндээ бол 2 маань бурхан болоод одоо ингээ 2 эгчтэй байгаа. Тэгээд ээж болохоор одоо манай эгч нар бол нэг тэгж тарин марин уншдаг байсныг би бас сандгүй. Миний хувьд болохоор нөгөө жоохон зайтай төрснийг ч хэлэх үү. Тэгэл ээжийн гараас төлөөл харахуу шүү болонгууд ээж тарин уншгууд би ээжийг дагаад тарин уншаа зөвтөх хүүхдээсэн бэлээ. Ээжээсээ сурцсан юм байна тий? Тий, ээжээс бүх тариныг сурсан. Би бас аягүй их тарин ядаг хүүхдээсэн шүү дээ. Яг ийм тий одоо нөгөө яг нөгөө мингийнхаа тариныг нөгөө хүн болгон мэдгэстэй гэдэг шүү дээ. Тэгээ мингийнхаа тариныг бол бүр яг цээжилжсэн аягүй сонио. Бүр ингээд оногч жагаад өөрөө бүр сайн дураараа очиж цээжилжсэн амар сонио баг. Нэг тийм лаг нөгөө нэг юуны бурхны нэг юм ном байдаг гэсэн хүүхд тахад тэгээ эмээ аягүй сонио яагаад чи нэг хэсэг амар зурханд орцсон ингээд бүр юм тэр зурхааг ингээ битүү бичсэн юм ногоон дэвтэртэй байсан байхгүй. Тэгээд тэрийг имээ сонирхоод харин тэр номыг хараад тэгээд нөгөө өөрийнхөө юг төрсөн оноо харж агаад он сараа харж агаад тэгээд мингээ олт штэ. Тэгээ мингээ олонгууд мингийнх нь ивэл бурхан тэгээд ивэл тарин тэгээд тийм мингтэй хүн одоо яаж амьдртээ яаж үхтээ ингээ бидэг байхгүй тэрэн дээр тэгэж бас яажсэн штэ амар сонио. Тэр яг тэгэл хамгаалдаг юм бэ те. Яа гэм бол тэр тарин юу ямар учиртай юм бол. Яг тэгээд тэр би тэгж бодсон. Харин уншиж байгаа хүн өөрөө тэр зүйлд маш ихтгэл үнэмшлийг төрүүлж уншдаг шүү дээ. Тийм байна тий. Ердөөсөө л ихтгэл үнэмшил байгаа. Амж ингэж уншдаг юм байна л да. Тэгээ хүүхэд юм чи угаасаа яг мөн чанараар нь уншиж байгаа л тий. Тэгээ ээж ингээ харахуу шүн одоо ингээл миний охин харахуу шүн мөн явахдаа ийм юм уншиж байгаараа гэж хэлсэн. Тэгэл харахуу шүн болохдоо уншдаг. Тэгэл ямар нэгэн одоо шалгалт шүүлгэнд хүртэл орохдоо тарин уншдаг хүүхдээсэн байгаа байхгүй. Тэгээ яга очрон сахиусын тарины догшин бурхан болохоор нь хамгаална гэж яасан мөсвөл чиний ивэл бурхан юм уу? Чүм тийм байхгүй. Одоо би жишээлбэл
Минь бурхны тайрн ээж бол тэр бурхны тайрн энэ бурхны тайрн гэж өдөөсөө хэлээгүй. Зүгээр тийм юмд зориулж уншдаг юм аа, юм зориулт юм аа. Энэ тайрныг уншиж байгаараа гэж хэлээд өгцөн. Тэгээд тэр зориултын дагуу уншдаг байсан байгаа байхгүй юу? Одоо би баг жоохон байхын баг 10-аад төрлийн тайрн зүрхэн тайрнуудыг хэлсэн. Урташ өргөш 10 тайрн барьнтэй чи бүр амар хөвгтэйс юм шиг. Аминдаас үнээр хайртай хөвгтэй чи тийм. Ийм багац та сонио. Тийм байна. Энэ багийг хараа би чи би ста аваад явна шүүл гэл өхгүй шүүл гэж бүр амар ботсон юм шүү. Харин би бүр өөрийгөө гас яагаад тийм багаасаа ингэж унссан болтоо гэж бас дараа нь бодож байгаа байхгүй. Тэгээ яагаад гэдгийг олсон уу? Одоо тэгээ яг нь улаач болсон учраас надад миний итгэл үнэмшил надад байсан учраас миний амьдрал юм биш гэж ойлгоцсон л та юу юм. Харин тийм л байна л та. Тэгээ угаасаа яг нөгөө нэг тийм нэг тэнгэр бурхан дээд одоо мөнх тэнгэр шиг юм уу тийм дээд зүйлд итгэл үнэмшил цаана байгаа учраас тэгээ сүжиглээд байна л та тий. Тэгээ бүр манай аав ч гэж яддаг ус. Одоо манай аавын аав нь юм хум аягүй хийдэг юм дархан мужаан гэж ярьдэн шүү дээ. Мужаан хүн байсан байхгүй. Тэгээд юу хийдэг вэ гэхээр аягүй бурхны юм бурхан ингэж хийдэг нэг юм савнууд байгаа гэдэг шүү дээ. Тийм. Тим сав хийдэг. Тэгээ гэртээ ингээд бүр ингээд 3 тим савтай юм аягүй олон бурхны юм баг 108 бурхан байдаг байхгүй манай тэр өвөгийн гэрт. Хөө ямар сүрхийн тий. Тэгээ бүр юм дандаа цутгамал тийм яг буддагийн одоо аягүй олон юм хангал бурхан очор хаан бурхан байсан байх одоо миний бодлоор. Тэнгүүд би ингээд 8 сартаа ингээд суудаг байхдаа тэр бурхны хүртэл ингээд мөргөөдөг гэсэн гэж ярьдаг байсан ээж аваар. Ямар сони юм тий. Тий. Санууд идэм бахта тий. Бата тийм л ийсэн багаас одоо энэ хинч зааж өгөөгүй тэр нь ялах хүүхэд шүү дээ тий. Одоо ингээд бодохоор дөнгөж суудаг хүүхэд чинь 8 сартаа нам суuna гэж ярьдэн шүү дээ. Тийм. Тэр ээж аваа хоёр тэгээд хүрээгүй л ахтаа да. Тэр бурхны хунууд очиод ингээд мөргөөд ингээд сууддаг гэсэн гэд бүр. Ямар хөөрхий. Тий би бүр гахаад ямар би юу даа гэд ингээд дараа нь ингээд бодож ярьж исэн тэрийг бүр. Сони тий. Чааг хийсэн чинь бас нэр эмээгээ дагаж аяух гандан явдаг байсан санаанд орчлоо. Бас нэг ингээл нэг сунаж мөргөөлээд штэ. Нэг сунж мөрөгдөв. Одоо тэр нь бэд юм болоо. Тэр нэр бас даг шүү тий. Тий. Тэгэхээр хүний сүжиг тэгэл хүн өөрөө сүжигээ тэгэл аваад төрд юм бэ тий. Аваад төрд юм бэ гэж ойлгосон. Яг үнэ. Түүнээс яг тийм нэг утагштан юм бас биш байгаа тийм тий. Тэгэхээр тэр нөгөө нэг тамгалсан улаач гэдэг чинь өөрөө тэр нь утхан тэндэ байна штэ гэж л ойлгоод ил л да. Тийм л юм байна л да. Тэс хүчгээ алчихгүйхан шиг ингээд нэг айтаахан шиг амьдарч байгаа цаг нь болохоор тэгэл босдгол юм байна л да тий. Яг үндэ бол ингээд хинт загнуулж өсөөгүй. Тэгээ ингээд би одоо ингээд хоёр хүүхэдтэй хэлдэг байхгүй. Ингээд та нар одоо надад загнуулаад тах ингээд. Би хинт загнуулж ирснийг бас ханддаггүй байхгүй. Яагадгүй эргээд бодонгууд загнуулах юм хийдэггүй л ийсэн бэлээ л тий. Тийм биш дээ. Ер нь би ч гэсэн бас тиймэрхүү байсан шүү дээ. Тэгэхээр тэр чинь өөрөө загнуулах юм хийхгүй байна гэдэг чинь ухамсарлаад юмаа хийгээд идэгсэн байхгүй. Тийм байна. Нөгөө олон дахин ирсэн учраас хашиг нөгөө чүгчээд нэг бодол байгаа. Михаил Туханбай гэдэг шиг те. Яг үнэ. Чи өөрийгөө одоо хэдэн удаа төрж мөрснө мэддэг үү? Уг нь мэдмээр л энэ. Гэхдээ тэгээд мэддэггүй шүү дээ. Тийм үү. Чи одоо мэдээгүй хэлчих чадхолоо. Өстө мэдхгүй те яа тийм аа. Асууж бол үзээгүй юм байна те. Түүнийг ингээд нэг хараад байгаа юм шиг болоод байгаа хэрнээ өөрлөгөө орохор чаддгүй юм. Чи одоо намайг хэдэн удаа төрсийг хаждах вэ? Ястаа мэдхгүй доо. Чи үзтээ. Чи одоо надад зөвшөөрлөө өг заяа. За тэгээ за. Яг тэрэндээ зөвшөөрлөө өг заяа. Ингэж орж ирж байна. Хэдэн удаа төрсөн биш, хэдэн удаа хүний биед төрсөн бэ гэж асуух юм байна. За тийм бах тий. Тийм үүсэл чинь өөрөө нөгөө нэг ургамал амтан байгаа даа. Нэг хэсэг ингэ явж байгаа болохоор тий. За. Тэгээ шууд нөсрөж орсч тэгж байна. Одоо нөгөө нэг хэдэн удаа хүн төрөх ёстойг бол мэдэхгүй байгаад л да. Тэгсэн чинь чинийх ингэнэ. Бүр амтнаас хоошох төрөл гэд ингээд бодохоор би гэхдээ энэ ямар юу юм бэ? За 21 удаа гинэ. 21 удаа. Бас овоо хэд төрцөл юм биш үү өөрхий? Тий 21 удаа орж ирж гин. Гэхдээ энэ яг ямар 21 удаа нөгөө багшийн бичсэн ном дээр багш 17 удаагийнхаа төрөлтийг бичсэн байдаг шүү дээ. Тийм. Тийм тэгэхээр тэр 17 удаагийнхаа төрөлтийг бичсэн байнгут даваад 21 удаагийн гараад ирэнгүүт нь яг зүгээр процесслж бодож үзчихлээ л да. Яг юу хэлэх гэж 21 гэж гарч ирж байгаа юм бол гэж бодогдож байна.
Харин тийм тий одоо энэ дээр нэг юм сонио асуулах чи одоо нөгөө нэг юу одоо бид нар амин сүнсний тухай л ярьж байгаа юу? Дахин төрөл тэгэхээр одоо яг ямар сүнсний тухай яриад байгаа юм? Махас сүнс. Махан сүнсний тухай ярьж байгаа. Махан сүнсний тухай. Амин сүнс чинь болохоор шинээр үүсч бий болж байгаа сүнс нь лөө тий? Янз янз байгаа юм. Янз янз махан сүнснийхэн тухай л ярьж байгаа. Тийм байна тий. 21 удаа. Сони юм тий? Гэж гарч ирж байна тий. Чи тэгвэл өөрийгөө ч ихсэн асуугаад бас мэдчихэл юм байна да. Тэгээд би яагаад ч орохыг хүсдэггүй тэгээд за цаг нь ирэхээр тэгээд надад ороод ирэх байлгүй тэгээд яагаад тэгж боддог вэ гэхээр миний туулал чинь би хүсгүйгээр орж ирдэг зүйл ахгүй юу? Одоо өмнөх амьдралаа бодохоор. Тийм. Юу гэсэн үг юм бэ? Одоо юу гэмдэ би өлдөөсөө хүсээгүй байжгаад улаач болцсон юм шүү дээ. Ер нь бол чи ер нь тэгээд за одоо ингээ 14 онд ингээд охин төрлөө. Тэгээ охин төрчөөд тэгээд улаач чи хэзээ болоо 24 онд лөө. Би 24 оны 2 сард. Тэгээд ээж юу н өнгөрсөн тэр бол нэлээд том үйл явдал болж байгаа шүү дээ. Тэ амьдралд бол маш том онцлогоо болж байгаа шүү дээ. Тэр хоёр ихч тэрнээс хойш өнгөрсөн билүү? Хамгийн том ихч маань болохоор намайг төрөөг байхад өнгөрчөөс одоо манай аав шиг анхных нь хүүхэд. Тэгэнгүүт ээжийг өнгөрсний дараа 20 онд манай ихч өнгөрчөөсөн байхгүй. Одоо миний дээдлийн ихч. Тэгээ бид нэр ингээм хамт амьдардаг байсан ихч маань. Одоо тэгээд тэр ингээд 10 жилийн дараа боссон биз дээ. Тэгээ ер нь бол ингээд анхныхаа бүтэг хүлээн зөвшөөрөх бүтэг уулзсанаас хойш тэр хооронд ер нь юу болсон? Ер нь одоо нөгөө чи чинь болохоор нэлээд шахуулж ийж одоо хүссэн ч хүсээгүй ч бүү болсон гэж ярьдаг штэ. Тийм штт. Тэгээ яг одоо хүссэн ч хүсээгүй ч биш яг ингээд цаг хугацаанд босох байсан бол хизээ босох хэрэгтэй байсан. Тэгээд яг ямар одоо тэмдэг мэмдэг байхад нь тэрийг чи анзааргүй явцсан. Тэрийгэ мэддэг үү? Уу яг юу юм бэ лээ. Би гэхдээ ингэж боддоо штэ. Тэр цаг хугацаанд нь босох ёстой байсан гэдэг юм бол байхгүй гэж боддгийг. За. Зүгээр бүх зүйл тохиол учралтаа ирдэг учраас босох ёстой л үедээ л босно. Тийм өмнөх амьдралаа ингэж бодохоор өстой нэрээ тэгээхгүйсэн бол би тийм зүйл туулахгүй байсан шүү дээ гэж ингэж үүдээсээ боддог байхгүй юу. Би тэр цаг үед авцсан байсан болч гэдэг юм уу те нэг юм юм. Миний тэр бүх туулал намайг өнөөдөр үүсгэж байгаа учраас тийм юм бас боддгүй. Харин чи айгуу тийм амгалан юутай. Тэгэхээр яг би зүгээр энийг яг нөгөө чам дээр ихээсээ илүү зүгээр ер нь л одоо нөгөө хүмүүс ч тэгдэг штэ. Тэр нэг аянгат бодлооч сүүлд нөгөө яриагийн сонсон чинь ингээд юм авахгүй байсан болохоор ингээд бүр ингээд аминд хүрэхтэй тулсан гэдэг ярьжсэн штэ. Тэгээд айгуу олон хүмүүс л ингэж ярьдаг штэ. Ер нь бол одоо ингээд би ч тулсан учраас Тийм. Тэгээд яг яах байсан тэр зүм мэдрэмжээр итгэн авцсан бол тэр хүний амь үргэхгүй байж болох байсан юм уу гэдэг тийм асуулт байвал чи юу гэж хариулах вэ? Би бас тийж бодсон. Бас заа. Хэрвээ би авцсан байсан бол одоо өнгөрсний дараа бид нар бодогдож шүү дээ. Тий одоо нөгөө мэдээлэл үү байгаа шүү дээ. Тэ байгаа мэдээлэл төр үнсэлж ярих бол амархан шүү дээ. Гэхдээ зүгээр ер нь яа дээ тэр тийм юм одоо. Яг би бол ингэж бодож байсан. Би тэгээд нөгөө нэг зүүдэндээ хамгийн юм оолж хараал тэгээд ер нь юу болдгийг одоо нөгөө бөө гэдэг зүйл би хизээч амьдралтаа одоо тийм ялангуяа одоо манай хамаатан садан мааднаас бөө мө болж исэн байхгүй. Миний амьдралтаа очсон юм одоо охиноосоо болоод би бөөдөр очсон шүү дээ. Тийм. Тэгээд анхудаа бөөдөд гэтэл миний зүүдэнд ингээд авих мэдээлэлүүд орж ирээл тэгэл ингээд байсан учраас би ер нь бөө гэдэг чи ер нь юу болоод байна гэж бодоод яг л миний зүүдэнд бүх юм орж ирсэн учраас би тэрийг бол ингээд хараад бөө гэдэг юм руу ороод тэгээд хайгаад ингээд унсан чинь бас ингээд би хаана өвддөг тэгдэг ингэдэг гээл явж агаад тэгээд би нэг хүнд үзүүлсэн чинь шахаа ороод 9 жил болсон байна. Тэгээд энэ хугацаанд 3 хүний амнаас өргөгдсөн үү гэж асуусан байсан байхгүй наад би нэг хүнд үзүүлсэн. Тэр онлайнаар үзүүлж байгаа. Тэгсэн чинь харин тэр чинь хэдэн онд болж байгаа үйл явдал юм? 23 онд болж байгаа үйл. 23 он. Тэр яг л 9 жилийн дараа юм биш үү? Нөгөө үйл явдлаас хойш тийм. Яг ээж өнгөрснөөс хойш 9 жилийн дараа аахгүй юу? Тийм байна. Тийм байна. Тэгээд энэ үед яасан бэ гэсэн чинь тэр хүн надаас юу гэж асуусан бэлгээр чи тамхтай уулаач юм биш үү? За би одоо өөр үгээр хэлж тэр арай өөр үгээр надад хэлсэн. Тэгээд чи ингээд юу юм бэ штэ бөө болох ёстой байсан хүн байж штэ тэгээд шахаа ороод 9 жил болж гин тэгээд энэ хугацаанд 3 хүний амнаас өргөгдсөн үү гэж надад асуусахгүй. Тэгэхээр би угаасаа тийм байсан яад гэвэл ээжийн талаас байна гэж хэлсэн аахгүй. Манай ээж 19 онд төрсөн эрэгтэй дүүн өнгөрөөд 20 онд манай ихч өнгөрчихсөн байхгүй. Тэгэнгүүт нь би тухайд бодноо доо. Яагаад 3 хүний амиар энэ бүх зүйл болж байгаа ямар шудраг биш юм бэ гэж бодсон байхгүй. Тийм байна. Тэгвэл энэ өнгөрснийхэн дараа би бодож штэ тий.
Тийм. Манай ээж аягүй шүтгэлтэй хүн баг. Жор үтсэн лам зовлон үтсэн чавганцсан дээр гэдэг хүн манай ээж. Жор мэдгүй ламаас зовлон үтсэн чавганц дээр тийм. Тийм учраас надад одоо тарин барин зааж өгч штэ тий. Ээж уус аягүй тийм дом хийдэг хүн баггүй ер нь байсан юм манай ээж. Тийм байхад тий ээж ингээд яагаад вэ? Гэтэ ер нь бол бүүдэр очиж байгаа л манай ээж ч. Тэгээд ийм болоод ингээд хэрвээ тийм байсан бол би ч гэсэн ээжтэйг амьдармаар штэ тий. Тийм штэ. Ээжтэйг амьдармаар штэ. Гэт аягүй би уйлсан баггүй тухайн үед. Тэгэхээр бөө бол чамааг ингээ шахаага аваагүй болохоор энэ хүмүүс өнгөрсөн гэж бол хэлээгүй. Зүгээр ер нь бол 3 хүн өнгөрсөн биз дээ л гэж хэлсэн шүү дээ тийм. Хэрвээ би авцсан байсан бол энэ 3 хүн амьд байсан уу гэд бодоод ингээ уйлжсэн чинь үгүй дээ. Тэ. Үгүй дээ. Хүн өөрийнхөө амьдралаар л амьдарч яваа. Өөрийнхөө цаг хугацаанд ирнэ, өөрийнхөө цаг хугацаанд буцнаа. Энэ орчлонгоос угаасаа хүн буцах нь угаасаа ойлгомжтой учраас тэр зүйлийг ингэж одоо өөртөө наах хэрэг байна уу да. Тэгээ дээрэс нь нэмээд нөгөө нэг мэдэрсэн зүйл гэдэг чинь нэг өөр штэ тий. Тэгэхээр хагцлыг мэдэрнэ гэдэг чинь өөрөө тэр мэдрэмжийг авахын тулд л тэр зүйлийг туулж л олчиж байгаа байхгүй юу. Тийм байна л та. Түүнээс тэгсэн бол тийм гэдэг юм биш. Тийм зүйл нэгэнд болсон одоо эндээс тэгээд яг юу сурах хэрэгтэй байсан юм бэ гэдэг нь л чухал юм тий. Тийм. Яг л тэр үнцгийг л олж харсан харин. Тийм байна тий. Би бас айгүй олон хүмүүс нөгөө ингэж бас бодоглах гэж бодлоо. Яг би ч юм бол өөрөө нөгөө азтай айхтар шахаа махаагүй ингээ хөрхөн мөрөөрөө яваад байгаа шүү дээ. Аманда мангар хайртай тэр 21 удаа төрөөд өгцөний бас нэг санаа бас байгаа л юм шиг шүү дээ. Тийм бэ дээ. Өстө сониа. За юу яасан бэ? Бас өөртөө жоо холбоотой юм асуунаа. Өөртөө жоо сонирхолтой болохгүй. Тийм шүү дээ. Би одоо энэ 21 наснд улаач байсан тохиолдол байна уу? За одоо тэрийг яах юм бол тоо. Үгүй юу. Үгүй хэлэхгүй гинэ. Яг л нөгөө улаач гэдэг чинь өөрөө өвгөдтэй холбоотой зүйл болохоор болохгүй юм байна. Өөрийнхөө л юм ярьж болох юм биш тий? Тийм байна хаа. Тийм бэ тий. Өвгөдөж таниагүй байгаа болохоор тийм юмнээр яриулахгүй юм байна. Тэр өвгөд угаасаа өөртөө хэлэх ч юм уу тий нэг тийм тохиолдол байх юм байна. Тэрнээс шууд би хэлэх байхгүй юм байна надад. Одоо жишээлбэл чи ингээд ингэж байгаа шүү дээ. Одоо би ч бас яхаа харахгүй учраас за үгүй гинэ гэдэг чинь шүү дээ тий. Одоо энэ үгүй гинэ гэдгийг чи одоо энэ мэдрэл их усэр нь хэм бэ? Чиний сүнслэг гэж би бодож байна. За чи юу тэгж бодож байгаа тий? За. Яг үндэ бол хаа хамаагүй бид нар ингээд за нэг айл хийсмээр байна гэснээр танихгүй айлд очтгүй шүү дээ тий. Тийм. Танихгүй айлыг хайч мэдгүй. Тэгэхээр тэр хүнтэй холбоотой мэдээллийг татчих авахын тулд тэр хүний сүнслэг надад хэлж байгаа болохоос хаа байс ба хорвоо ертөнц бидэрт байгаа гэж зүйлээс юу гэмдэ нэг юм барьцгүй зүйл хийж байхгүй юм бэлээ л гэж хэлмээр байна. Бас тийм л юм да тий. Тийм. Одоо хорвоо ертөнц чамд тэгж байгаа штэ хорвоо ертөнц чамд бүх зүйлийг өгч байгаа штэ гэд хизээч хорвоо ертөнц тийм том зүйл тэр танихгүй бид нар шиг ийм одоо үт хорхоо энэ дэлхийн те энэ дэлхийн үт хорхоод хинч тэр хорвоо ертөнц өгөхгүй л хэвгүй юу. Одоо энэ яг чиний нөгөө зангарч ирчихэлж би бол үт хорхоо би бол хинч бишээ одоо юу юм бэ эцэс миний нэрч байх нь юу юм, царайч байх нь юу юм гэх юм уу те. Энэ одоо яг хаанаас эхэлсэн зам бэ? Энэ одоо ингэс юм тэгээд би бас л нөгөө өмнөх амьдралаар ярих гэдэг юм л да тий. Босхортой холбоотой би улаач тохоос өмнө үсэнсээс сэрэл гэдэг юм надад тохиолдсон. Тэгээд тэр нь яасан бэ гэхлээрээ эгчигээ алдснаас хойш эгчтэйгээ хамт амьдарч байгаа тий эгч маань халаанд ороод даагааг өнгөрсөн баггүй аюу маш гинтийн зүйл болсон юм. 20 он шүү дээ тий. 20 оны 1 сар тахгүй манайч өнгөрөөд гинтийн зүйл болонгууд нь тэгээ тэрнээс хойш тэгэл ажлын явдал мовдол нь хийгээл унсан баггүй би тэр үед. Ингээ маш унаад тэгээд амьдралын ер нь өнөөдөр хүн амьсгал дээр бид нар амьдарч байгаа юм байна шүү дээ. Гэхдээ амьсгал гэдэг маш нандин зүйлээ бид нар мэддэггүй юм байна гэдэг ойлголтыг тэндээс авсан байхгүй. Сүнсэн сэрэлт болоод явж байхдаа би хинч биш юм байна гэдгийг ойлгосон байхгүй.